За, эхэлчихв. Okay. За, welcome back to the channel, guys. За, өнөөдөр хэдүүлээ Pokemon card задлаа. За, та хэд угсаа айгу удаан хүлээсэн бах. Айгу их ч асуусан дээ надаас. Pokemon-ы задлаач гээд. За, тэгээ өнөөдөр хэдүүлээ юу задлаа гэхээр Pokemon-ы Mega Evolution Chaos Rising гэдэг карт. Одоо задлаа заяа. Single pack, дандаа single pack-уудын задлаа заяа өнөөдөр. Single pack, single pack. А тэгээд эдгээр нь болохоор sleeve pack-нууд. За. За, тэгээ манайхаа мэдж байгаа, channel support хийгээ guys, 5000 sub хүрчүүл нөгөө өгстөө юм а хэдүүлэг яс хүндээ үгээ явуулчмаар энэ те MMA UFC card. Энийг 5000 хүрэнгүүт random нэг хүнийг сонгоод бэлэг болгоод өгнө, free giveaway, тийм үү. За, энэ ч яг хөө тэгээд ямар ч сан удахгүй 5000 хүрчих байх хэдүүлээ, тийм ээ. За, эхлэх үү. Let's go. За, ерөөсөө өмнө нь бол би ерөөсөө нэгийг ч онгойлгож үзээгүй бүр. Энэ маяг бүр хамгийн анхны удаа бүр анхныхыг онгойлгох чинь заяа. За, тэгэхээр яг нэг хөл бөмбөгийн карт юм уу, эсвэл сагсан бөмбөгийн карт чиг амархан онгоодоггүй мэдэхгүй байна. За, ямар ч гайгүй онгооч юм шиг байна, харъя. За. Okay. За. За, ерөнхийдөө л хэдүүл одоо ингээл суулаа суулаа явна да. Юу юм бэ шүү. За, эхнийх нь авлаа. Айгу нэмэгхий юм байна, guys. Ер нь арай айгу туйхан байд юм байна. Угсаа барингууд амар мэдэгч чинь амар нэмэгхэн. Тэгээд ийм зөөл нэмэгхэн цаас учраас одоо тийм сагс юм уу, хөл бөмбөг шиг тийм бас бадрум биш юм бэ шүү. Ер нь энэ One Piece-ийн карт ч гэсэн ерөнхийдөө жоохон юм юу гэдэг биетэй байдаг. Энэ жоохон биегүй юм. Гэхдээ энэ бол дандаа rare card, rare гэн зөвхөн common card ч гэдэг байдаг, энгийн base card нь. Өөр ямар нэгэн holo ч юм уу, эсвэл нөгөө IR, SIR гэх нэг янз бүрийн картанд байгаа шүү, ultra rare гэдэг. Тэд нар материал нь арай өөр байж магадгүй. Гэхдээ хэдүүл үзье заяа юу ч гэсэн. За. Одоо ерхэд энийг харж байгаа энэ бөөрөнхий хар цэг угаж. Эдгээр болохоор зүгээр л энгийн энгийн картнууд гэсэн үг. Энгийн энгийн. За, ингээд дөрвөлжин болоод ирэнгүүд uncommon те. Яг common-ийнхоо дээдлэн ч юм уу. За, stadium байна. За, энэ болохоор юу вэ? Одоо holo гэж ярьдаг те. Holographic card. Гэхдээ бас энгийн. За, юу зээшин тавьч. Эдгээр бол тэг өсрөөднийхөө яах дөрөв нүрэхгүй хаа. Юу гэсэн харын дараа нийдүүлээ те. Үн. Оо, за, энд нэг EX гарч ирж байна, guys. Одоо энийг хараа. Өөр угаз. 2 5 шуутай. Гэхдээ мөнгөн. Тэнгүүд энэ Ultra Rare гэдэг баг. Ер нь тэгж Ultra Rare гэж нэрлэдэг баг шүү. Mega Pyro EX гэн. За, тэг нэг юм гарч ирсэн. За, мэдээж тэгний энерги карт хамгийн сүүлд нь угаасаа онлайнаар redeem хийх карт ингээд. За, ямар ч нэг EX-тэй. Гэхдээ одоо энэ Mega Pyro-ийн EX нь хэр үнд хүрдэг бол мэдэхгүй. Дараа нь хэдүүлээ гой тухтай харан заяа. За, тэгээд өө, энэ араа энэ бүр ингэ юм авах хэрэгтэй шүү дээ. За, дараах руу оръё. За. За, энэ цагаан цагаан бөөрөнхий. За, юу зээшин тавьчих. За, энгийн Балтой, энгийн Froakie, special red card гин. За, ийшин тавьчих яадаг юм. Оо, энэ хараа. Энэ хараа, энэ арын хараа. Энэ Marley го энэ хараа. Мистер Marley чинь чүү ийцэн биш манай. Shit, bro, Marley. Энэ хараа. Fuck. Okay, энд одоо ямар нэг үнэтэй гоё карт байсан бол ингээд дуусаа, хараа. Манай муур ажиллаа хийчих. Гаднаас нь хараа. Хараа, ингээ дөрвөн карт байхгүй. Marley чамайг даа мó банд. Цагаан те. Энэ бас цагаан байлуу. Дурагч. Энэ бас foil байна. За, нэг ингээд нэг хар одод болохоор rare card болчихж байгаа. Энэ хараа, дээдлийн ингээ хийцэн манаа. Энэ хараа, Greninja, bro. What the fuck? Marley. Энэ хараа, Mega Greninja. Jesus. Энэ хараа, манаа, ингээ хараа. Marley. Тэнтэхгүй хаяа ингээ карта энд тэнд ингээ ширээн дээр ил орчих. Манай энэ гаднах энэ уутнуудыг ингээ чив хийгээд идэх хөхгүй, хазаад. Энэ бас ингэсэн биш. The fuck, bro. За, оо, энэ бүр хазаад, энийг бүр амар болгоо ичшин араа. За, Marley-тай зодтолдох юм байна да, хэдүүлээ. Fuck. Нара. За, яг юу ч season 50 хоёр дахь EX. Mega Greninja. Marley, Marley. Энийг ийшин тавьчих. Энд нэг өшөөний foil байсан тий. А, энд нэг foil. За, foil ууд ийшин тавьдаа. Marley гуай. Энэ хараа, хоёр уут ингэж цөмөлсөн биш үү. Энийг бас идэ хараа. Jesus, Marley. За, миний буруулалтаа юмнуудаа далт хийхгүй те. Энэ хараа, 1 2 хэдэн карт гэмтсэн байна. За, энэ дээр бол 2 карт гэмтсэн баг шиг байна. За, энэ бол угаасаа энэ хэрэггүй, энэ юм карт. Үнэтэй карт битээ ажиллаадсан байгаас те. За, ингээ base base. Мм. Цагаан нэг шин тавьчих. Metagross. За, энэ гоё foil карт байна. За, энэ ажигладаг баг шиг байна. Mareep. За за, ингээд дуусчих шиг байна та. За, энэ гурван foil байна. Star Rare, за, ийшин тавьчих. За, ямар ч одоогийн байдлаар бол манай Marley хоёр уутыг гимтээсэн байна. Зажлаад. Нэгэнд нь хараа, энэ Greninja гарч ирсэн уулна. Mega Greninja гэсэн баг дээдлийн ингэ шүдэрээ имрээ ачиж. Marley гоо. Сахилгагүй банд. За, энэ бол угаасаа хог. Энэ зүгээр өстэй. Okay. Okay, за, харъя. За, энэ цагаан нэг штэ. Чи base Donphan. Skuntank. За, шинтэй чи. Stadium. Zubat. Tauros foil carton. Ой, trainer биш үү? Roxy, энэ араа rare card. Энэ чинь 2 5 шот гоц. Okay, болж байна. За, энийг штэ биш. Okay. Marley, Marley, Marley. За, тийм sleeve pack ууд эдлээ задлаа. За, эдгээр ч одоо яаж задлаа. Okay. За, ингэнгүүд энэ дотроос нь одоо яг л төрөний ингээ нийшрхэн гараад ич байгаа юм. За, эдрийг бол арай ажиллаагүй хөө маа. Энийг би тэр цаана талд ийдсэн байсан. Ил байсан дөрвөн pack наас хоёрын мануу ажиллаж чиж. Уутаар тоглох дуртай. Ууц ажиллах дуртай манаа. За, Goomy, Phantump, Froakie, Stunky, Garbodor гэн. За за, энэ чи юу байлаа? Цагаан те. Цагаан, за, цагаанууд гэж тавьд. Okay. За, дахиад нэг Stadium. Stunky дахиад гарч ирж байна. Оо, за, энэ Cobalion EX гинэ. За, харъя. Энэ аюу гоё refractor шин хоол хараа. Харагдж байна танарт. Okay, double rare. Okay. За, дахиад нэг EX гарч ирлээ. За, жинчиж хэдүүлээ юугаа цуглуулад байгаа вэ? Цагаан болон foil уудыг цуглуулад байгаа тий. Нэг star-тай. Okay, за эдрийг ер нь зүгээр ийш нь ингээд тавьчих. За дараагийнх руу. За ямар ч зүйл ингээд бүгдийг нүн дээр задлчих яад тий. Дэнгийн задлаад юу гарч ирэх нь. Ой. За. Okay. Donphan, Wimpod, Trubbish, Fennekin, Deoxys, Supporter Trainer card байна. За. Skuntank. Цагаан, за цагааны дээш дахиад тавьчих. Дахиад Trainer card. Golbat. Bubbly Energy. За. За ингээ юм байсангүй. Okay. За дараагийнх руугаа. Алив алив. Дахиад нэг хэдэн EX үл хэрэгтэй байна те. Skull IR IR юм уу SIR. Үү манай дүнүүд амар халж байна. Үү 35 6 үрж байна бүр алах гэж байна. За алив алив алив. Нэг шин тавиад. За харъя. Beldum. Fennekin. Kakuna энэ гоё. Харагдчих шүү. Pampi. Tauros. За Garbodor. За яшин тавина. Delibird. Braixen holo card байна. За Metal Energy, Magnetic Energy шүү дээ. Үй. За дахиад нэг EX guys. Beedrill. Beedrill-ийн EX double rare. Хоёр хар танга шүү дээ. Тав шүү. Okay, за энэ юм basic energy юм уу. За. Дахиад нэг EX. Ер нь юу юу гэж хідүүлээ эдрийг л шууд sleeve-нд хийгээ явъя. Ямиг яаж мэдв те. Шууд эдрийг sleeve-лээд явчихъя. Safe base-н дээр ах те. За. Гэтэ ер нь амар хөнгөн амар нэмэгхэн байд юм биш шүү. Угаасаа гарт амар мэдэгдэж шууд. Энэ Greninja EX, god damn bro. Энэ айгу үнэтэй карт шиг санагдаад тах юм. Энэ яг Marley-гийн хадсан карт нь. Энэ Greninja EX айгу үн төрдөг шиг санагдаад байгаа хөөхгүй юу? Тэгсэн чинь манай хүн ингэ дээрээс нь химлээцсэн байх юм. Балаа юм чаа. За дараагийнхаа. Ай ай ай. Марлаас юмуд нууш тавьж явахгүй бол хамаг карт ингэж ажиллаж л тээ. Хэдүүлээч. Задлах юмгүй болох нь ш. Задлаач үнд хүрэх хэрэг болох нь ш. Дараа нь цаашаага ямар нэг байдлаар зарлаа юм уу солилцлоо гэж бодоход. Wimpod, Trubbish, Fennekin, Pumpkaboo. Энэ зарим Покемонын нэрийг уншихад амар хэцүү угаасаа. Яаж хэлэх нь мэддэгтэрүү. Бала бала нэртэй. Оо. Энэ гоё foil шүү дээ. Ferrothorn. Mareep бас гоё foil байна. За, Bubbly Energy. За тэгээд араас нь зүгээр Basic Energy. Okay. Одоо хэд үлдэх нэг дөрөв үлдэх байхад. За харъя ахад энэ дөрөөс илүү гоё карт гарч ирэх нь хэдүүлээ харъя те. Ядч л ахад нэг ийм EX-үүд гараад ирэл болж байна. За, Remoraid, Patrat, Vulpix, Sliggoo, Garbodor, ахад. За, Special Red Card. Энэ яасан гоё holo вэ? Rare card гарч ирж байна. Ho-Oh-гийн. Энэ гоё карт байна. Чи. За, тэгээ Stadium. Дахиад Bubble Energy. За, ингээд дуусч байна. Тэгээ ерөнхийдөө бол энэ Pokemon-ы hit нь амар, pull хийх нь айгүй бага угаасаа. Шанс нь айгүй бага шанстай. One Piece-эр ч гэсэн ер нь бол айгүй шанс нь айгүй бага. Нийлэн хэдэн 10-аар нь бараг 100-аар нь задлж ижиг тэр хамгийн үнэтэй цуглуулганы ховор картууд нь гарч ирдэг. За, ой, за, энд нэг EX байна. Okay, буцаад алдчих. Буцаад алдчих те. Түр зур. Octillery, Kakuna ахад байна. Remoraid, Patrat, Tauros, Transformation Tome, Trainer Card. За, Deoxys, Trainer, Patrat. За, Mega Gallade EX гэнэ. Okay, болж байна. За, double rare. Дахиад нэг EX-тэй боллоо. Хэдүүлээ ямар ч байсан. Тэр дор нь ингээд хийч. Ер нь энэ Pokemon card айгүй эмзэг юм шиг байна шүү. Ер нь угаасаа барихад ч гэсэн амар мэдэгдэж байна. Нэлээд эмзэгдүү type-ын карт юм байна. Нэмхэ. За, ер нь шууд ингээ харчихна юм байна уу. За, дахиад нэг юм, энд нэг юм харагдаж байна, харж байна уу? Нэг foil. Бас нэг EX байж магадгүй. Qwilfish, Litleo, Baltoy, Froakie, Claydol, Deoxys, Special Red Card, Deoxys-ийн foil байна гоё. Trainer card, оо, Magnetic Energy. За. Аа, зүгээр energy card байсан байна араа. Okay. Energy card. За, сүүлийнх, guys. Сүүлийнх дээр яндаа ямар нэгэн янз бүрийн юм гарч ирэх нь харъя. Алив, алив, алив. Ер нь жоохон pull бол хэцүү л юм байна те. Яг айхтар гоё юм бол гарч ирэхэд ховор л юм байна. Одоо би чи сая баг 10 11 pack-ийг задлчихв те. 11 pack. Тэгэхэд ерөөсөө 1 2 3 4 EX. Тэгэд энэ EX-үүд чинь бас тийм айхтар бас яг үнэтэйнүүд нь, ховрууд нь бол бас биш. Зүгээр double rare. За, Bergmite, Minccino, Litleo, Golbat, Avalugg, Sudowoodo, and Delibird, Beldum, Goodra. За, нэг rare card гарч ирж байна. Оо. Ampharos, бас нэг rare card. За, ингэж дуусчих юм. Okay. За, эдрийг үтсэн шин ингэ тавьчих. За, эхний задлалт ямар ч байсан ийм байлаа, guys. Ерөнхийдөө сая 10 11-ийг задлсан. Тэгээ тэгэнгүүт за 5 EX, 1 trainer card. А гэхдээ бүгд эдгээр нөө даб. А за, байж байгаарай. Энэ цагаан чи болохоор ultra rare энэ. Цагаан таваа шууд байгаа хоёр, энэ ultra rare. Жирийн хар нь болохоор double rare. Энэ бас хар double rare. Double rare. Энэ Greninja бас double rare. А тэгээд энэ trainer card ultra rare. За, тэгээд иймэрдүү юмнууд гарч ирлээ эхний ээлжинд, guys. Тэгээд дараагийнх дээрээ би ахаад үлдсэн өөр төрлийнхөө задлан заяа. Тэгээ хэдүүлээ харъя, юу гарч ирэх нь, ямар гой гой Pokemon картууд гарч ирэх нь. Хэрвээ та хэд одоо сая миний задлсан дундаас заяа, миний мэдхгүйгээр эдрээс гадна өөр үнэтэй карт байсан бол доор comment-энд үлдээгээрэй заяа. Яг бол би анх удаага задлж байгаа учраас тэгээд тэр хар мянган Pokemon-уудыг угаасаа яг аль нь аль аль нь үнэтэйг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ хэдүүлээ хамтдаа гой суралцаа явъя заяа. Цаашаа судлаад ямар нь үнэтэй, ямар нь ховор, ямар нь цуглуулгад, ямар гоё trade game дээрээ, board game дээрээ тоглоод явхад хэрэгтэй байдаг талаар нь заяа. За, тэгээ мэдээж хэдүүлээ гоё channel-ыг дэмжиж like, sub, comment, share бүгд хийгээд, тэгээ 5000 хүрсний дараа түрүүний MMA карта нэг хүнд өгнө шүү заяа. Alright. За, тэгээ дараагаараа уулзъя, guys.